За манай гэрийн e-spray-с цэвэршүүлэгч юмаа, фильтр нь дууссан байна. За ингээд өөр юм ухаалаг смарт болохоороо за фильтр нь ингээд дуусахаар өөр энэ дээр улаанаар ингээд асаад тэгээд хэрвээ одоо усаа ингээд асаахаар ингээд дуугараад улаан ингээд үлдчих байгаа. Энэ үсэг байсан бол фильтрийн одоо хугацаа нь дууссан байна гэсэн үгээ. За өнөөдөр болохоор чинь цөмөөрөө манай хулааг фильтрээ солиод нэг жил болсон байгаа. За тэгээд тодорхой нь ямар хувь байна? Ер нь бол фильтрээ яаж сольд юм бэ те? Тэрний талаар бичлэг хийж үзүүлье. Төрүүлээд салгана. За ер нь одоо амархан мац талагийн аваад за энэ тохи смарт чип байна. За тэгээд энийгээ салгаад за тэгээд фильтр маань өөрөө болохоор чи ингээд юу байдаг аа ийм цинхэр өнгийн юу нэрдэг байгаа. Ингээд салгадаг. Нэг юм камер юм нэрдэг байгаа. За энэ хоёр юм гуурсан нь юу гэдэг юм бол нэг нь толгойн шууд карантины ус одоо шууд орж ирдэг, нөгөөх нь шууд тэр карантины усыг цэвэрлээд гаргадаг. Цэвэрхэн ус гаргадаг одоо юм хоёр юм юу байгаа. Гуурс. За тэгээ энийг ингээд эргүүлээ. Ер нь бол гэртээ ингээд амархан ингээд сольчих болно. Заавал одоо амиас хүн дуудахгүйгээр маш авсаархан. Жилдээ нэг л удаа фильтрээ сольдог байгаа. За ахад бол сая 50,000 гооноор аваад тэгээд фильтр нь дагалдаа ирчдэг учраас анх авсан жилдээ бол юртөөсөө фильтр солихгүй гэсэн. Дараа жилдээ сольж. Вау. За ингээд солонгослогч юм басчиж ийм ийм байна. Ваа. Басчиж солонгос нанод юм байгаа байр болохоор чинь нэг 9 жил 9 жил болсон байр. Тэгээ тэрүү гайгүй байна. Гэхдээ бас ингээд ийм таслан юм шарав шүү дээ. За тэгээ энэ амархан юу гэхээр ингээд салгах чинь. За ингээд салгаад энэ фильтрээ нэг жил одоо хэрэглэсэн учраас за тэгээд хайна. За тэгээд энэ тодорхойгоо бол сайн угаагаад өөр одоо ийм ус цэвэршүүлэгч нэрээс хасах тодорхой үедээ угаах боломжгүй байдаг. Гэтэл энэ одоо угаач болох юм зүгээр. За тэгээд амигийнхаа тиш. Раз. Раз. Угаач. Жилдээ нэг удаа. Айваа амархан. За тэгээд ийм смарт чип гэж байдаг. За ухаалаг ерөнхийдөө бол ус одоо фильтр хийгээд дуусах нь дээрээс нь ямар нэг асуудал гарах юм бол энэ одоо смарт чип мэн биднэрт одоо тий юу байдаг юм шүү дээ. Тэгдэг байх юм шүү дээ. За тэгээд манай энэ агаар ус цэвшүүлэгч мэн өөрөө болохоор чинь сая 50,000 гоон юм тий. За тэгээд жилдээ нэг л удаа фильтрээ солино. Авснаасаа хойш нэг удаа гэсэн үг шүү дээ. Тэгээд бас мөн 5 тон усыг одоо цэвэршүүлэх хүчин чадалтай. За тэгээд фильтр мэн өөрөө фильтр одисэн. Фильтр мэн өөрөө болохоор чи ингээд 258,000 гоон. Жаа 258,000 гоон. За ингээд 258,000 гооноор аваад тэгээд нөгөө нэг гэрч байн хүн ирээд авахгүй аюу амар өөрөөсөө ингээд соличчих болно. За энэ фильтр мэн болохоор гадны тал нь болохоор чи ингээд энэ нэг цагааны ха дотор болохоор чи coconut oil одоо нөгөө coconut-ийн одоо нөгөө нэг юу хайсаар нүүрсэн одоо тийм фильтр байгаа. За дотор нь болохоор чинь бас ижил юу гэдэг вэ? Ионоор одоо. Ионы гэрлээдэг. За тэрнгээр бас ялгаагүй ингэж одоо бас усан дахь одоо бичил биетнүүдтэй одоо вирус, янзрын одоо бактери гэдэг ус точ өгч чаддаг. За энэ фильтрээр бол үнэр тандраа одоо тэгээд юу гэдэг нь усан дахь бохор те одоо янзрын одоо зүү янзэн зүү юм байгаа шүү дээ. Фильтрийн шүүдэг байгаа. Нийтдээ ерөнхийдөө хоёр төрлөөр ингэж шүүж чаддаг бас айгүй давуу талтай. Тэгээд амийн маань ус цэвэршүүлэгч маань тэгэхэд ерөнхийдөө амарч нэг болдог. Юугаараа вэ? Технологиогоор. Дээрэс нь NSF-ийн одоо бүх одоо юу патенийг авсан байдаг байгаа. NSF-ийн бүх патенийг авсан байна. Зөвхөн одоо энэ фильтр биш, энэ ус цэвэршүүлэгч маань. За одоо энэ ус гоочдгийг энэ одоо тий торгоос ахуулаад ерөнхийдөө бүгдээрээ за ингэж юу байдаг юм шүү дээ. NSF-ийнха инжин авсан байдаг байна. За тэр инжин гэдэг нь өөрөө юу гэх юм бол патен гэсэн үг. За тэгээ ингээд сайхан
сэргүүлсэнийхаа дараа за ингээс сайхан тоторхын ингээс сайхан угаач нь штэ. За тэгэнгүүтээ энийг одоо ингээд заслаад ичүү. Аа яам бэ? За тэг пилтрээ. Цагаад аюу амхаа. За ингээд хойдлын ингээд харилцаа тэх юм бол энэ NSF-ийн одоо энэ инжиниг ингээд авсан. За батаныг бүр ингээд өөрийнхөө энэ юун дээрээ. Яг энэ агаар урс цэвэршүүлэх хайг одоо энэ модель дээр хүртэл бүр ингээд суулгацсан маас тий. За тэгээ энэ таглагийн. За ингээд чи. За тэгээ энэ ус цэвэршүүлэгч маань өөрөө болохоор чинь тог ирдэс идэтгүү байгаа. Төрөө би яг нэг асаахад л дөнгөж усаа гойжуулахад л яг яасан шүү дээ. Асан шүү дээ. Тэгэхээр яа гэвэл ерөнхийдөө бол сардаа нэг зөвхөн одоо энэ ус цэвэршүүлэгч юм байна. Одоо хамгийн мөнгө гэхэд нэг 700 он, 1000 он төрдгөө гэж байгаа байхгүй юу? 1000 он төрдгөө. За тэгээд хамгийн гол нь ирдэс шүү дээ. Минералтай. За ус ингээ гойждаг байгаа. За тэгээд хамгийн гол нь бидний уух ёстой усны үнц яг үндсэн гол юм нь юу гэх юм бол цэвэр уснаас гадна бид нар минералтай эрдэстэй ус ууж чадчихна уугүй гэдэг чинь хамгийн чухал хгүй юу. Тэгээд яг одоо хэрэггүй бүх юм шүүгээд хэрэгтэй одоо яг усанд хэрэгтэй амьд бол ус гэсэн үг. Аршаан гэж ойлгочулна. За уугаад үзэх юм бол аюугаа зөөлхөн ус маань аюугаа зөөлхөн байна. Хотоод их өвдөлтэй хүмүүс ч гэсэн тэ ерөнхийд бол ус эрдэсөө хүний эсийг л эрдэсээ маш сайн. Да. Исэн төртөл очиж үйлчлдэг. Исцгийг юрдээс сайн төлжүүлж чаддаг чинь юрдээс ус гэсэн. Ус агаар бол хамгийн чухлаа. Тэгээд энэ болгоч смарт. Ингээл юрдээс түрүү авдаг авчээсэн. Заавал яг ингэ хийч. За тэгээд ийм эрдэстэй юм. Ус байгаа шүү. За ингээд. За одоо ингээд төрүүн ингээд ясан штэ. Төрүүн нөгөө нэг асаахад ингээд энд ямар ч нэг гэрэл асахгүйсэн штэ. Одоо болохоор чи ингээд гэрэл нь гасчихжээ гэдэг чи юу гэх юм бол одоо фильтр маань одоо шинээр ингээд солигдсон гэсэн үг. Тэгэхээр чи ингээд 3 сар өнгөрөхөөр энэ 100 чин энэ нэг гэрэл нь байхгүй болоод 6 сар өнгөрөхөөр ахад нэг гэрэл нь байхгүй болоод ингээд яг нэг жил болдог байхгүй юу? За тэгээд усаа асаагаад үзье. За эхэндээ одоо ингээд шууд карантиныхаа уснасаа одоо орж ирээд тэгээ одоо шууд нэг юу яаж байгаа байхгүй юу? Чихсүү. Шууд нөгөө нэг карантиныхаа усыг энэ дотроо шүүгээд тэгээ шууд гаргаж байгаа учраас эхлээд нь ингээд ус байна. За нэг 2-3 минут хэвчээ усаа гойлуулчих гэж байна. Яа. За эхэндээ жоохон хар ус гарнаа тэгэхээр нэг дүүрсэн фильтр байгаа учраас за тэгтээ энийг уусан ч болдог байгаа. За тэгээ юм гоо минералтай юм эрдэстэй ус. За энийг ингээ уусан ч болно гэж байгаа байхгүй юу? За ямар ч уснаас нь яваад. За тэгээ нэг юм уу 2 минут ч юм уу 3 минут гоожуулж байгаа. Усаа гоожуулж байгаа. Тэгээд юу ч. Тэг ингээд усаа гойжуулж байгаа үед нөгөө нэг тог нь ингээд ажилладаг учраас тог ирдээс баах идэнэ манайхаа. Гой зөөлхөн, ийм гой эрдэстэй усаа гашгүй минералтай кальцтай. За тэгээ энэ болохоор чинь ингээд яг ингээд нэг удаа авахд сая 50,000 он гэсэн тий фильтр тэгээ цог ирдэг учраас чилийн дараа фильтрээ солино. Тэгээд ямар нэгэн лизэн тий тим юм байхгүй сар алган 20-30,000 он гараад ахгүй амар. Тэгээ хүн ирээ ингээд сольж өгөөд ах шаардлагагүй өөрөөсөө ингээд сольчихно. За Монгол руу юм уу эсвэл өөр орон руу явах та зүгээр ингээд салгаад энэ нэг юм хайрцагтай хийгээд тэгээ аваа авчдаг байна. За тэгээ хамгийн гол нь эрүүл ус уух нь хамгийн чухал юм байна.
халуун хөдөө ус гоочтой гол юм биш. Усны хамгийн гол юм нь эрүүл эрдэстэй ус байж чадахгүй гэдэг нь хамгийн чухал хгүй. За, ингээ ерөнхийдөө бол ингээл уучна гэсэн. За. За, тэгээ унтран гутны ингээч чадсан. Шууд ингээд. Тэгэхээр ингээд ток хийдэмээ гүүгээ тахгүй. Дээрэс нь халуун ус ингээд байдаг бол халуун ус чинь нэг байнга ин дотор ингээд халааж идэг учраас одоо яг энэ хэсэг дээр зэвэрчдэг байх нь шүү. Дотор ингээд гумпанги одоо янз бүрийн одоо хөгзөрөгч юм дээр халуун утга хоёр хавсраад. Тэгэхээр эсприм бол ердөөс тийм байхгүй. За, тэгээд ийм ухаалаг хэлмээр байна. Ус зөвшөлт жаашгүй. Манай одоо хэрэглээ 2 жил гарсан болж байна. Үнэхээр усны үр дүнгийн үдсэн ходоод өвдөхгүй, зөөлхөн, дээрэс нь ингээд бид нар минерал эрдэсээ эднэрээг витамин амин дэмээсээ илүү ерөнхийдөө уснаас нь өгч авч явах нь хамгийн чухал юм байна. За, тэгээд солихно айгүй амархан баас тээ. За, баярлаа.